Ухаан тулайн үлгэр. За, нинжээ яри, ямар гоё үлгэр. Тулаан үлгэр. Энэ дээр юу гардаг билээ? Тулаан үлгэр. Тулаан үлгэр дээр юу гардаг билээ? Энэ юу билээ? Унаг. Аа, энэ. За. Чон. Энэ. Тулаан. За, унаг яадаг билээ? Мэдээж. Унагыг идэх гээд байдаг те чон. Гэхдээ унаг яадаг билээ? Тулаан. Унаг эхлээ чоны ингээ шүүх юунаас нь яадаг билээ, чи яар л та. Татиж. Аа, татаад онгойлгодог те. Татаад онгойлгосон чинь чон яалаа? Идэж. Аа, идье гээд байсан. Тэгээд та энэ хоёр хөөхлөөд гүйсэн те. Зугтсан те. Тэгээ явж байсан чинь яалаа? Ингээ явж байсан чинь Хаана Туулай. Чон идье гээд туулай идүүлэхгүй, нохой юу идүүлэхгүй, мунаг идүүлэхгүйгээд тэгсэн яалаа? Энэ хэн билээ? Туулай. Туулай яалаа, ухаант туулай. Идэж. Аа, намайг идээрээ. Энд буцаад орчуул гэсэн те. Чоныг. Тий. Чон буцаад орлоо. Чон орсон те. Тий. Чон ороход нь юу нь үлдсэн байлаа? Юу? Сүүл нь үлдсэн байсан биз дээ. Тийм, нэг өдөр царыг харыг байгаа. Тий, сүүл нь үлдчихэд яалаа? Өдий. Аа, уясан те. Хэн хоёр уялаа? Нэг. Үгүй штэ, унаг. Унаг. Нөгөөх нь юм билээ. Үгүй, энэ унаг. Энэ унаг штэ. Энэ унаг. Унагын туулай хоёр. Энэ Уясан те. За. Тэгээ ухаан туулайгийн чад. Аа, чадахгүй, за хамт уяа те. Хамт уяа. За. Тэгээд яах юм? Хамт хамт туулайд явъя. За. Нөгөөд.